Үгүй зүгээр а энэ тат хүнтэй ажиглалт юу нэг тэр л тогтдог байх. 79 онд нэг солицныцны хөдөлгөр үгээр нэмдэх нэгэд нэг юм орчуулад 10 дуутс юу гэдэг солицныс нь Оросоос гарахтаа бичсэн сахитл шүү дээ. Нэг 12-ыг л тараасан байдээ. Тэг баригдаад энэ айлаа сумалах дээр очсон чинь нөгөө 12-оос чинь 4-ийн урталт миний урталт дийлгэдэг. Тэг нөгөө ахын шорон цус. Тэр бол билээ л эртний л юм аа. Тэгчлээд 6 сар энэ юм ганц удаа цус. 50 оноос хойш 90 оны оронд улс төрийн эвэ шорон дорсон 6 хоног байдгийг. Тавал нэг нь би юм уу? Би ямар үүрэг үлээчихсэн. Тэр үүрэгийг та нар яагаад үлээхгүй? Заавал над дээр яваад чичгийл гар гэдэг чи яаж байгаа юм? Би ч зүгээр амьдрын үүс. Би ч зүгээр ажиллаж байгаа юм. Миний үн зөндөө ажиллаж шүү дээ. Би аягүй их бол ажиллаж байна. Тэр үүрэгээр би зөндөө мөнгө олчихээн. Тэр мэ надад аягүй таашаал өгчээн. Миний тэнд очиж чаддгийг одоо ханасаж бичж байгаа би нэг удаа болж үтсэн чаддгүй юм билээ. Дургуй өрөө төчнгээд л нөгөө сонгос уусуудаа нэг бүгөө өөр тавьсан тэд нартай долгоно олон төр. Ёстой. Тэгвэл чадахгүй. Тэр нь олон хүнтэй ажиллах юу гэж бас байна шүү дээ. Лааш муутай хүн. Гэнэ арт хүн гэж юу гэсэн юм шиг. Ямар ч ойлгомжгүй абстракт үг шүү дээ. Ястаа дептатуудыг хэрэгэлдэг үг шүү дээ. Ард юм дэгэж үзэж байгаа нэг аа ингэ. Бүгсэн ч үг шүү дээ. Ямар ч ойлгомжгүй үг шүү дээ. Яг энэ Монголын 2500 мянган хүний чинь хэдэн болохоор нарт юм гэж нэрлэх юм. Кеннеди нэг үг шүү дээ. Төрийн ямар ч зөв шийдвэр гаргасан нийгмийн 25% цаавал эсрэг өцдөг гэж. Уу тэр эсрэг өсч 25 ард юм биш юм уус. Айгүй ойлгомжгүй үг шүү дээ. Тэгш манай чинь нэг хийх ойлгомжгүй хэд үгнүүд ирэх юм байх юм шүү дээ. Ард түмэн. Шудраг гэж. Юксүг шудраг гэж. Чи намайг харахаа шудраг тэндээс харахаа шудраг гэж л авчихсан шүү дээ. Тэний бүх юм ч одоо юу толцсон шүү дээ. Хуулийн өрөөнд дотор багт юм. Тэгжил ярина өгөхөөс одоо энэ шудраг хүн байгаад юу гэсэн үг юм бэ? Эгөө юу болчиход байгаа байхгүй. Ард түмэн тэгж үзэж байна. Тэг ард түмэн тэгж үзэж байгаа монголчууд ард түмний өмнөөс хуулийн дагуугаар төлөөлөх хэрэгтэй ганц хүн байгаа шүү дээ. Ерөнхий хэлэлцэлтэй. Энэ ард түмэн тэгж үзэж байна. Тэгж өмнөөс нь төлөөлөхийн тулд сонгуул болчих шүү дээ. Тийм үст. Ард түмэн гэж байдгүй байлгүй яах вэ? Мөнхлийн ард түмэн гэж байж гэн. За алийн ард түмэн гэж хэлэх юм. Тэгээд хин дэр хин мэдж байгаа юм тийм ээ. Хин төлөөлөх хэрэгтэй. Тэгэхэд асуудал үүсэх дээ байхгүй. Энэ улс ч өөрөө энэ огцон баяжчлаа шүү дээ. Сүүлийн 3-4 жил өтер асар их мөнгөтэй болоод. Тэгээ одоо нэг юм уу багийн дарга энэ хэрэгчлэл зүгээр үн ханьсан ч гэсэн өсөж явчих жоох байхгүй. 10 жилийн хүн чинь сумын цэцэр болох гэдэг сонирхдаггүй байсан шүү дээ. Тэгээд энэ бүх юм уучиж үн ханьш шаймар болж байгаа. Одоо энэ депутат бол ихэд бол хамгийн тотал 300 сая төгрөг өрөх хэрэгтэй. Энэс наашгүй. Баян зүрх төрөгтэй 60 мянга өрөх байна. Айл олгонд 1000 төгрөгний нэг юм танилцуулга оруулаад өгөхөөр 60 сая төгрөг болчиход байгаа. Амархан өргөж байгаа ш. Зүгээр нэг удаа нэг танилцуулга оруулаад өгье л та тий. 1000 төгрөгний ш. Тэгэхээр 1000 төгрөгөөр 60 мянга өрөхөөр үржүүлэхгүй. Бүр ахвал бахвал эрэггүй шүү дээ. Тэгээд дэвшчих байгаа юм чи ятхнаа нэг айлд нэг өрөг оруулаад танилцуулах хэрэгтэй байгаа шүү дээ. Зурагтаар бас нэг алиалах хэрэгтэй шүү дээ, тийм үү? Секундын 3500 төгрөг. Улаанбаатарт одоо монгол хэлээр явж байгаа 23 телевиз байна. 13 компани. Тийм үү? ТV 51, ТV 52, ТV 91, ТV 92 гэж байгаа шүү дээ, тийм үү? Тэгээд тэгэхээр бүгд нэгээр бас ажиллаж чарахдаггүй болохгүй. Тэгээд ямар нэг секунд ярилттай нь шүү дээ.
Ингээ мөнгө тоолоод наа чи ерөөсөө би зүгээр шударгаар 300 сая тухай ирээд шүү. Цааталт гаргах гэж байгаа нөгөө улсуудыг худалдаж авах гэж байгаа юм интернет тооцохгүйгээр яриад байна. Юу нөрчлөгт вэ? Энд чи хүмүүсийн ухамсарын асуудал шүү дээ. Монгол хүмүүс хэнтэй ухамсартай болчих ёо? Энд чи нэгэд улсууд л сонгож байгаа шүү дээ. Тэг ямар л ард түмэн тэмэл төрөх чинь бидний ухамсар бол 90 онтой харьцуулахад сажигдсан л байгаа. 2000 онтой харьцуулахад жоохон тажиг болсон байгаа. 4 онтой харьцуулахад бол одоо нэг тийм мэдрэгдэм амжилт гаргаагүй л байгаа. Тэр чинь бид нар гаргадаг юм байгаа үсттэй. Бидний хөлөгтэй болоогүй л байгаа шүү дээ. Яг энэ ард түмний чинь нэг юм жижигрүүлсэн өвлөмөрл гараад ирж байгаа шүү дээ гэсэн голч. Яг энэ эли балай хэлсэ шүлсэг ажулцсан юм хэдэн хувь баг хэдэн хувь тэн дээр очил пропорц нөгөө проекцор очил гарчиж байгаа шүү дээ. Энэ чинь эмлэгт байж ямар болсод бас 2-3 байдаг шүү дээ. Тэрийг ингээд үржүүлээд ингээд зэрэг нь улс төрчин зөндөл байгаа чи ороо болох зурх дээр ярил сууж идэг учраас гачин гачин юм ярил. Гүч үе солигдох хэрэгтэй шүү дээ. Чи хугацаа хэрэгтэй шүү дээ. Тийм амар юм биш шүү дээ. Дахиад бид нарт 20 жил хэрэгтэй, 30 жил хэрэгтэй. Тэгэл явна шүү дээ. Төөр яах вэ? Өөр ямар арга байна? Тэнь чиг төлөвшдөг юм байна гэдэг чинь. Тэгж ярих юм бол Монгол улс шиг ингэж амар давшсан, 100 жилийн дотор ингэж амар давшсан өөр улс дэлхийд байдаг юм уу? 10 дугаар зууны үеийн бүдүүлэг малчин нүүдэлчин байсан улс шүү дээ ердөө. Бүр 50 он хүртэл. Тэр чи хотчоо соёлчоо энэ айгүй хурдтай явж шүү дээ. А бид нар байж бол шууд Японтай Америктэй зэрэг зүйл хаа яста бид нар чирэг алгаал гэдэг. Гэхдээ ягаад тэрийг Балбтай, Бутантай зэрэг зүйлдгүй. Ягаад тэрийг Зимбабветэй юм уу тэр Мозамбиктэй зэрэг зүйлхгүй заавал Англи Америктэй зэрэг зүйлдгүй. Дэлхийн хамгийн очрогчор юм шүү дээ. Тийм учраас энэ чинь бол нэг тийм бүрлэгэл тархитлагаа шахаад л даанч явдаа гэдэг үхчих гэдэг юм бол байхгүй. Юм явтгараад явж байна. Би нэг үтсэн дээ нэг. Гэвч 1000 дугуйт юм чи бид нар 60 км л урдлаа шүү дээ. 200 та явах юм бол аваар дорн сөрөн л өгч. Бүр юучгүй болно. Нэг машин харьцан дарахдаа гэсэн шинэ бэрхшээл л гараад ирдэм шүү дээ. Утаа мутаа ч гэдэг юм цамаа хөдөлгөө. Галин дээр байна ингээд зам нь гахаад байж гисэн дээр байна уу? Эсвэл 90 онд Улаанбаатарт 30,000 машинтай байсан 100 нь хувийнх байсан. Тийм байдлаар орох уу? Зүгээр 30,000 машинтай нөгөөдөл нь хордоо алдсан байх шээ. Сохсхорын дугуйн бүлэл. Эсвэл ингээд гахаа явж гисэн дээр үү? Дахиад эн чинь ингээд шинэ арьц шин шинэ асуудал үүсгэж явж гисэн. Тэгээд асуудал үүсгэдэгээс асуудлыг шийдэл явж явах юм шүү дээ. Одоо энэ улсад бол хамгийн аюултай юм бол авилгал байна дөө. Яг үүнд. Утаач биш, энэ юуч биш тийм ээ. Замын бөглөөч биш. Тэр цаанд натрийн хордлогч биш. Бүгдийг нь аргалж болно. Хамгийн хэцүү юм бол авилгал байна. Яг түүний чинь нэг хэсгийн юм уу, нэг хэсэг нь зүгээр шууд хэлчихэж байгаа юм шүү дээ. Энэ газрыг одоо авилгаар өгчлөл гэдэг нь эргүүлэл нэг жорон сусулхтаа нөгөө авилах төлсөн хүмүүс бүгдэн дээр нэмээд өгчөж байгаа шүү дээ. Нүүдэл тэр улсуудыг харманаас авчиж байгаа байхгүй юу гэхэд. Тавилах тхэн хамгийн их мөнгө төлдөг, хамгийн ядуу мөнгө төлдөг шүү дээ. Явж бүр зовлонтой. Тэгээд ахтагаас их нэг бол нийгмийн доторх юу үүсэх вэ? Ялгаач хэтрэх их болно. Тэгээд энэ чинь юу дүр үүсэх вэ? Антагонизм руу авилах чинь тийм ээ. Ятаа нөө энийхээ үзий ятан тийм ээ.